За та бүхэн төглөө нэмэн дэргүй. Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн төсөл маань бусад хууль тогтоомжтой нийцүүлэх одоо ийм гол зорилготойгоор ингээ хэлцэгдэж явж байгаа. Тэг өнөөдөр нэгжийн тухай би нэг зүйл хөндөх гээд байгаа юм л да. Улаанбаатар хот маань одоо 171 хороотой байсан. Одоо ингээ 203 хороотой болоод ингээ нэгжийн тоо нэмэгдээд байгаа юм. Тэгээд энэ тухайлбал аймагт ч гэсэн баг байгаа. Одоо Улаанбаатар хотод бол ингээд хороо иргэдтэйгээ хамгийн ойрхон байдаг нэгж. Тэгээ харамсалтай нь бол энэ хороо зүгээр нэг юм төрийг, ард иргэдийг холбох гүүр ч юм уу. За ямар нэгэн тийм эрх мэдлээ санхүүжилтийн боломж нь их байхгүй. Тэгээ яг ард иргэдийнхээ өмнө тулгамдаад байгаа зарим нэг жижиг сажиг асуудлыгаа шийдвэрлэж чадахгүй. Нэг иргэдийн бухимдлыг төрүүлээд байгаа ийм асуудал байгаад байгаа маа. Энэ хуулиар одоо тодорхой хэмжээний ямар нэгэн боломж үд хаалга нэгдсэн зүйл байгаа юу гэж би Батар гэдэг гишүүнээс асуух гээд байгаа. За байнгын ороо ажлын хэсэг Яндан Баринлаа Баатар уу гэж хэлээ. За. За, Сарангэрэл сайдын асуултанд хариулъя. Тэгэхээр энэ хууль бол нэгжийн хуулийг одоо дагаж мөрдөж байгаа нэгжийн хуулийг дагаж гарсан энэ олон хуулиудыг нэгжийн хуультай нийцүүлж редакцийн болон зарим нэг зохицуулалтын юмнуудыг нь бол хөндсөн ийм хууль. Одоо яг зэр нэгжийн хуулийн дээр нэмж одоо баг хорооны талаар нэмж тусгсан тийм зүйл бол байхгүй. А одоогоор бидний бас өнгөрсөн хугацаанд баталсан үндсэн хуулийн шинжилсэн нэмэлт өөрчлөлттэй холбогдуулж нэгжийн хуулинд томоохон өөрчлөлт орсон засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж шинжилсэн найруулгаар батлагдсан. Энэ хуультай нийцүүлж босад бүх хууль тогтоомжууд 140 гаруй хууль тогтоомжийг нийцүүлж байгаа. Тэрнээс шинээр одоо яг нэг баг хороотой холбоотой заалт бол байгаа. За ажлын хэсгийн гишүүн Замын орлогын зөвхөн нэмж харуулъя. За сарангэрэл гишүүн бас чухал асуудал хөндчихил та. Тэгээд яг энэ сүүлд бас яриад байгаа. Нөгөө таны та нарын одоо яриад исэн юм чинь нэгжийн үйл гарцсан чинь нөгөө хорооны төсөвчийг тустай хайтайхан болно гэсэн чинь яач вэ гэдэг. Яг нэгжийн үйлэнд л ийм залт байгаа штэ. Дүүргийн төсөвт анх удаа бид нар зааж өгсөн баг. Хууль дөрөөсөө байв. Тусгайлан хорооны төсвийг тусгайлан заана гэж ингэж залт орцсон багхгүй. Тэгсэн сая нэгжийн үйлийг хэрэгжүүлэх гэж явж байхад манай дүүргүүдийн иргэ асуусан чинь тэр хорооны төсөв дээр өөрчлөлт ороогүй байна лээ. А дүүргүүдийн орлого сайжирсан уу сайжирсан шүү дээ бас. Энийг одоо худлаа гэж үгүйсэх юм байхгүй шүү. Манай Чингэлтэй дүүргт бол бас л одоо хэдэн тэрбум төгрөгийн орлого бол гараал ирсэн шүү дээ. Тэгээ би бол энэ асуудал дээр бол засгийн газарт бол асуудал тавиалаа. Тэгээ энэ хороод дээр одоо тэр сарангэр гүшүүний хэлээд байгаа тэр хороод дээр дүүргүүд зүгээр нэгжийн үйлээ хэрэгжүүлэл өмнөхтэйгээ харьцуулбал мөнгө нэмээд энэ ажиллах боломжтой нэг удаа нэг ингээд одоо тэр тусаадагч өнөө ингээд тусал явмаар байгаа хөөхгүй дандаа нэгжийн үйл хэрэгжиж эхлэхгүй байхдаа аа энэ аймар хууль болсон л гэдэг. Тэгээ яасан бэ гэхээр үгүй намайг эргүүлэн татчих магадгүй юм шиг байна хурлыг татан буулгах магадгүй юм шиг үгүй тэр нөхцлүүд нь бол үгүй айгүй хэцүү залтуудтай байхгүй юу юугүй татан буулгах татчаад ян зур болгочих юм байхгүй. А гол юм юу вэ гэхээр зэрэг энэ хороогоо бэхжүүлнэ гэдэг бол хороогоо жижиглэхний нэр бол биш. Үнэхээр энтэй бол санал нэг байгаа. Энэ бол яг нэгжийн үйл юм уу бидний одоо ажлын хэсгийн юмтай холбоотой юм бол байхгүй. Одоо энэ бол нийслэлийн иргэдийн урал, нийслэлийн удирдлагын бодлогоо бас бодох хэрэгтэй. Хорооныхоо бэхжүүлнэ гэдэг чинь орон тооны хувьд, төсвийн хувьд, материалын баазын хувьд нэмэгдүүлж бэхжүүлэхийг хэлж байгаа болохоос биш. Жижиглж хүч хөрөнгө тарааж хайна гэсэн үг биш юм байгаа маа. Энийг бол одоо бас гишүүдийн хэлж байгаа шүүмжлэл асуугаад байгаа зүйл бол үнэн. Нэг хэсэг бол яг нэг ярьсан юм. Манайхан чинь заавал хийж ийж мэддэг үхгүй. Гэхдээ энэ хороогоо жижиглчмээр байна гэдэг яриа бол бас нэг баг 10 жил яригдсан багхгүй. Энэ арай л тоо том байна гэд. Сумтай харьцуулах юм бол 20,000 гүнтэй байна. 15,000 гүнтэй байна гэд. Тэгээ жижиглээ гэдэг юм явсан. А яг жижиглээд эрэнгүүд тэр нь буруу л байсан байгаа үхгүй. Одоо ингээд эрэнгүүд буцаа шүүмжил эхэлж байгаа. Тэгэхээр заавал ингэж арьс махан дээр буруу имийг хийж ийж мэдрээд байгаа үхгүй. Тэгэхээр одоо манай энэ засгийн газрын хэрэгжүүлэх газрын нөхтүүд байж гэн энэ ямдор сайд байж гэн энэ засгийн газар бас энэ нэг юм ажиглдаг манжийн үед бол Монголыг 70 оншууг
Далуун шүү болгож жижигэлсэн долоун шүү. Одоо 330 сум болцсон байгаа. Одоо ингээл баг хороод ингээл жижигрээд байдаг. А Монголын хөрөнгө хүч болохоор баг. Одоо энэ их дээд сургуулиуд дээр ч гэсэн Монголын төрийн өвчин 6 сургууль чинь 300 тэрбум төгрөгийн төсөвтэй гэж байгаа. Зургуудаа хуваагдцсан. Тэг хүчинд бас тарамтцсан. Нийлүүлэх шаардлагатай жишээ. Инхээр Монголын хөгжлийн асуудлууд нэгжийн үйлдэл юу харагдаад байна вэ гэхээр яг таны хэлдгээр томсгох байхгүй. Бор даашаа одоо 203 хороо биш 100 хороотой болох хэрэгтэй байхгүй. Бүр багас томсгож энэ хороодын тоог багасгаад 100 хүчрэхэг мөнгө цаастай юм асуудал шийддэг хороо байгуулах хэрэгтэй байхгүй сэргээрээ. Харин тэр сөөх мөөх бусад одоо тэр орон сууцны тэр хамтарч ажилладаг нөхрөл айл хөршийн холбоог хөгжүүлэх хэрэгтэй байхгүй. Тэр хавьда community хавьда тэр жижиг нэгжүүд нь сайн дураараа сайн ажилладаг. Ийм юм бол гарцаагүй байгаад байгаа. Энийг бол бас энэ их хурлын энэ дээрээс бас хэлэх ёстой. Нэгжийн хуулиа зөв ойлгож шин цагт болоод энэ орчин үеийнхээ шаардлагад нийцэж ажилламаар. Түүнээс биш одоо ингээд янз бүрийн байдлаар оронтоо бий болгоод хүн амьтаа ажил даваад ингээ яваад байгаа юм бол яг үннийг хэлэхэд манай нийслэлийн өдөрлгүүд бол анхаарах ёстой. Ер нь аймагуч гэсэн дээ багийг жижиглээл. Тэгээ энэ яриа чинь бол та санаж байгаа штэ. Багийг жижиглж байгаа нь иргэдэд ойртуулж байгаа маа төрийн хүчлэг. Энэ бол шал хутлаа зүйл шүү гэдгийг хэлмээр. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Монгол